За. Door closing. Та хоёр манай влогт орж байгаа шүү. Yes. Камера явлаа. Ground floor. Оо, та хоёрын усны сав цөөнх хоёр хасалж шээ. Тийм. Doors opening. Эхлээд ямар ч байсан хотоос гарцгаая. Одоо чинь 7 0 13-т хөдлөлөө. Яг л сайхан тагтаал гарч шít. Ярьсан цагтаа. Айгүй гоё. You too. You too. Hungry Jack's юм авч идлээ. Тийм, одоо цаг хэд болж байгаа юм? Одоо хэд болж байгаа? 8 8 өнгөрч байгаа юу? 8 30. Рил мастер. За тэгээ. Өчигдөр тэдний гэсэн шүү дээ. Тэр дандаа шинэ сонсож байгаа. Гэтэ Ундаа юу юу ундаатай юу? Ундаатай авч. Small За энийг хийх. За бид хэд Hungry Jack's юм идчихээ. Одоо тэгээд буцаад явлаа. Одоо дахиад 2 цаг. Яг замдаа юм газар зогслоо. Ингээ замд явсан чи яг юу яд юм? Яг нэг товд явж байгаа юм шиг санагдаж. Тэгээ ингээд нөгөө сэрүүхэн хүйтэн агаартай болохоор яг нэг тийм гоё намрын уур амьсгал мэдрэгдээд. Өөрөө бол үнэхээр cool харагдаж байна. Баярлалаа. <laughs> Манай гэрлээ. Манай жолооч. Гэтэ ямар гоё юм тий. Гоё харагдчих. Йоо, ёстой гоё харагдчих. Миний ус гэхдээ арай жижигхэн болж байгаа болчихжээ. За тэгтээ. Оо, наадах чи бүр алгаж шин. Нэг аймын зүрх харцаад байсан. Зүгээр л босон өргөлөөр биш. Аа, яа голж исэн чи ингээд чи голоорой гэх. Хин зүгээр ирнэ штэ. Бид ирсэн. За буцаа. Ярьж ярь л та. Харин Бидэнд 30 минут байна. За. Одоо сонгуулиа өгцгөөнө. Тэр дээл өмссөн. Энэ бараг нөгөө нэг ээжийн алдар сэхий одоо шиг харагдаж байна. За. Ордон харуулъя. За, ингээд парламентын ордон мэт энэ чинь. Сэтгэгдэл хэрвээ манайхаа тийм шиг. Баяна. Хөдөө байна. Энэ дарханд л яваад байгаа шиг санагдаад байгаа энэ хүн. Тэгээ яг гоё Маа найзад бол Канберра яг л Дарханд байгаа юм шиг л сэтгэгдэл төрүүлж гин гэсэн. Yeah. Үгүй, яг нэг тийм аймар гоё нам хүн байгаа байхгүй юу? Сиднейг бодвол те бас л аймар их доо чимээтэй шүү дээ бас л. За, шувуу болон нөгөө кенгуру хоёрын холбоог тэмдгээр, амьтныхаа тэмдгээр. Тийм байна. Тийш та би нэг өөрийгөө харчмаар юм. Нэг бүтнээр нь. За, бид гурав шал өөр газар ирсэн байна. Парламентын хаус руу орж ирсэн байна. Парламент хаус руу ирсэн, Монголын сонгууль өгөх юм байна. Нөгөө хүнээс нь асуусан чи байгаа гэдэгт би итгэлгүй байна. Би шалгаад өгөөч гэж шиг. За. За, нүдтэй үзэцгээе. Тэгээ. Ийш орж ирсэн. Зураг даруулаад нөгөө нэг гол газар. Тэгээ гоё туг мөгнийхаа доор моор. Аха. Шийдвэр гарлаа жоохон яг бид гурав сонгууль өгчлөө. Өгчлөө. Тэгээд байдаг ресторан, Монгол ресторан. Гадна Монгол гэртэй. Гэхдээ гадаа суух, дотор суух гэж сонголттой байсан. Нөгөө бүглэхэд. Гэхдээ гадаа суухыг бүглэх гэсэн чинь дүүрсэн байсан. За, тэгвэл аймар хүнтэй байгаа юм байна. Тэгээд дотор суухыг сонгосон. Би тэгээд одоо ороод буфет хооллоно. Нэг хүний 49 тий? Аа, буфет нь хоёр төрөлд хийсэн гэсэн тий. 49 70. За, ингээ орцгооё. Гэр дотор Монголд явж. Гэр дотор гэдэг сонголт бас байсан. Тэгээд гэр дотор нь бүр олдохгүй байсан. Аа. За, гаднаас юм гоё юм байна шүү. Ямар гоё зурагтай. Йоо. Би жоохон ичээд. Яг нөгөө дээл мэл өмсдөг чинь ингээд дотроос хүмүүс хараад байгаа байхгүй юу? Яг нөгөө супер excited юу яхаас яг зунж байхгүй. Оо, аймар гоё харагдаж шүү. Тэр дээр юм шиг санагдаж байна. Хөдөө байгаа юм шиг санагдчих байна. Өндөр нь хүртэл яг байна. Ийм гоё. А, мэдээ. Юу идэх гэж байна? Ганц би юм чи одоо цөөн л да. Хөшги. Энэ хавган юм шүү дээ. Чи надад тавиад өгөөч. Монголоос хойш хөшги идээгүй энэ нөхд. Нэг тавыг авах худлаа. За, тэгээд бас цөөн авъя. За, болсон болсон. За, наа чи хорхог уу? Аа. Энэ юу вэ? Энэ хурхны ногоо. Аа, за. За, тэгээ. Өөхгүй байсан л авчи за. За, хамаагүй хамаагүй. Хамаагүй. За, тэгээ. За. Өө, чи асгачлаа штэ. За, бас. Ширээ, чи ирээд хэр удаж байгаа? 9 сараа. Аа. Одоо хууцаа байв. За, сайхан оролцоорой. Өвсөн болтол жадтай. Аймар идсэн байна. Аймар их идчихээд одоо машин руугаа явж байна. War Memorial дээр орж ирлээ. Ее, ийм газар орж ирлээ. За, ингээд Australian War Memorial гээд музейд орж ирлээ. Ингээ эртнээс book лсэн цагаа, тэгэхгүй бол book байхгүй болохоор орох боломжгүй. I'd just like to take this opportunity of saying cheerio to the folks at home. We'll see you soon. We'll be back. Wish them luck as you wave. Шороотойгоо. Яг олдсноор нь л хадгалсан. Тийм л юм шиг байна тий. А, тийм биш. Тэнгүү шүдэнзтэй шүдэнз нь бүр бүтэн байсан байна. Халбах сэрээ. Тэгээ энэ бодвол нэг зүгэлт нь болол дээ. Одоо screen дээр ингээд нөгөө нэг тайлбар оруулж өгсөн байна. Энэ хэсгийг Аа, тийм ээ тий. Ахаа, ямар байсан яасан ингэж гарч агаад тэрэн дээр тэгэхээр Йоо, лог тайлбарлаж. Энэ бол digital nation. Тийм байна. Тэгээ энэ дээр ингээ үсгийг хамруулж болно. Тэгээд яг тухайн үеийн моментийн зураг болохоор ийм байна. Тэгсэн энэ одоо энд байгаа эндээс олдсон бүх олдворууд байгаа байхгүй юу? Тийм биш. Тийм, тэгэнгүүтээ эднэрийгээ ингээ тавьцаа энийгээ бас ингээ зургаар нь тавьцаа. Ингээд бууны. Йоо, бүр шүд. Энэ шүд биш шүү дээ. Энэ заваасан юм. Тийм байна. Тэр бурхан юм уу, нэг юу хүү Энэ шүү дээ. Аа, ёо, энэ аймар юм бэ. Тэгээ энэ дээр ингээд тавьцаа. Яа, энэ зовоосноо бүр том юм байна. Тэгээ энэ нөгөө нэг дохио өгдөг бүрээ нэ. Энэ шүдийг хар. Тийм юм, энэ бүр аймар сайн гарсан биз дээ. Зөө. Тэгээ тэр үед бас яг ингээл дүүрэл хэрэгтэй бүхэн л байсан. Аа. Энэ гутлных нь улын намтай ингээд битүү. Талаасаар. Тийм ээ тий. Энэ яг нөгөө нэг бүрэн тоног яг явж байгаа сэрүүхэн юм байна л даа. Энэ яг тэр үеэс үлдсэн байшин биш. Хороотойгоо. 1914 он гэнэ. Яг голцсон хэлбэрээр байгаа гэсэн үг шүү. Тэгээд энэ шатаа гэхдээ ингэ төмрөөр хийсэн байгаа байхгүй юу? 1916 онд цөлд дайжиж байсан байна. Тэмээтэй. Яа чи юм шиг ялчдаггүй. Үе яг жинхэнэ тэмээ шиг байна. Нэрнгэс тий. Энэ бол яг юу яасан юм нөгөө нэг малын арьс ширээр ингээд суран тэлээ хийсэн байх. Яг тэр үеийнхаа л. Энд энэ зураг нь бичлэг байна. Энэ ард талын зурсан зураг хүний. Тэр сарны юу бол талбайг бас сайн гаргажээ. Тэр нүдэрээ харахад яг тэндээ сарсан байгаа. Аймар гоё пастелсдэг аятай та. Одоо энэ саяын хэсгүүдээ байгаа юм одоо энэ доор нь ингээд дандаа тийм нөгөө нуувчных нь хэсэг тэр доор харагдсан. Энэ бүр ингээд гараараа аймар лаг хийсэн. Яг тэр үеийн нуувчнаа шилжижсэн модон эд нар. Ааха. Ингээд бүх юмыг байгаагаар нь үлдээчихжээ гоё. За Австралийн нөгөө Anzac Day гэдэг байдаг нь Анзакийн үеийн landing boat нь гэнэ. За Германы юу юм шиг байна даа. Finally ирлээ. Мм. Элчин тэнд байна. Яасан бэ? Гоё санагдаж байна. Гэртээ ирсэн юм шиг, Монголд ирсэн юм шиг. Сайн байна уу? Цан цан сонгол өглөө. Би яс ингээ орж ирсэн. За энд ирж ингээд сонгуул өглөө. За сонгуул өгсөн. Би тэгтээ яг ингээд дээлээ өмсөө сонгуультай өгч байгаа хүмүүс аймар атаархдаг гэсэн байхгүй юу? Тэгээд энэ жил яг тийм өгсөн чинь ёстой гоё. Харин тэг гоё юм. Би бас тэгж юурс өгч үзэж байгаагүй л дээ. Аа тэгээд яг элчин сайдын яаман дээр ирсэн чинь яг ингээд гоё гэртээ ирсэн юм шиг санагдчихэв. Нэг гоё гоё санагдсан. Нэг гоё эх оронд ирсэн шиг. Тийм тэгээд элчин сайдын яамны эгч нар бүр ингээд аймар гоё байсан. Ааха. За өнөө Сайн минь үү гэж. Тэгэл бүр яг ингээд монгол хүмүүсийг хараад өөрсдөө ингээ аймар excited байгаа нь ингээд бүр ингээ харцнаас нь мэдрэгдээд Тийш гарах уу? Яа бүр гоё байсан. Маш гоё мэдрэмж байна. Яа. Гэхдээ яг нам л сонгосон тий. Хүн сонгоогүй. Гэхдээ яг энэ сонгосон намаас нь цам нь суудлах юм бол хүмүүсээс нь гарах юм шүү тий жагсаалтанд байгаа. Тийм жагсаалт сонгуул өгөхгүй гэжсэнээс Ааха. бас дээр юм даа. Тийм ээ. Энэ чинь иргэн оролцоотой иргэн биш үү? Тэгээ манайхан бас хөөрхөн нэлээ их монголчууд таарсан. Тэгсэн тий. Тийм гоё байсан. Гэхдээ ус аймар хол болохоор ялцчгүй дээ. Зарим нь бол хол шүү дээ. Тийм Пертээс бол хүмүүс хэзээ ч ирэхгүй шүү дээ. 5000 км яваад ирлээ юу. Тэр бол сайжирсан. Энэ Canberra center, Canberra shopping mall дотор. Ингээл камера гараад тавьсан ажиллаа. Харин. Одоо ингээ бид хэд Анита орж ice cream идэж байна. Ер нь бол дандаа идэж явдаг хүмүүс. Идэж явах юм аймар сонирхол хийдэг байгаа. Мм. За let's go. Анита гэдэг ice cream-ны газар аймар гоё амттай.